За. Өглөө хамгийн түрүүнд ямар бодлоор эхлүүлдэг вэ? Сүүлийн үед өглөө би бас нэг өөртөө нэг юм онол дэвшүүлсэн. Энэ миний зохиосон үг шүү. Transition time гэдэг үгтэй. Энэ болохоор шилжилтийн хугацаа гэсэн үг. Ингэдэм байлээ. Хүмүүс нэг 0 орчоод 5 минут нэг сэлгүүцээд нэг уух юм авчаад 5 минут сэлгүүцээд тэгээ шүдэ угаахаас өмнө 10 минут сэлгүүцээд ингээд өглөөнийхөө баг 1 цагийг юм олон юу ч хийгээгүй жижигхэн цагуудад зарцуулт юм лээ. Тэгэхээр энийг би өөрөө дотроо transition time гэж нэрлэжээд байгаа. Тэгээ аль болох шүдэ угаалаа, араас нь юм уулаа, араас нь бицлээ, араас нь хувцас өмслөө гарлаа ч юм уу нэг аль болох тийм өглөөнийхөө цагийг шахуу байлгах гэж хичээж байгаа. Өдөрт хэдэн цагийг амархан зарцуулах вэ? Амархад аль болох хангалттай их цаг зарцуулахыг хичээдэг. Тэгээ ер нь бол өдөрт нэг хүн 8 цаг ажилласан байхад бол болоо штэ гэж боддог. Тэрнээс илүү айхтар үр дүн гарах гэдэг шахаад байдгүй. Хүн өөртөө дайсан гэдэг. Өнөөдөр хэлцээр ирсэн дайсан чинь юу вэ? Хүн дандаа л нэг юм дасцсан юм руугаа тэмүүлэх хандлагатай байдаг те. Тэгэхээр ямар ч шин дадлагыг хурдан хэвшүүлж сурах юмсан гэж боддог. Бизнесмен хүнд хязгаарч байж болохгүй нэг ч юм. За. Бизнес гэхээр л нэг юм тусдаа корпорат юм дүрм журмын юм хүмүүс бодоод байдаг гэж боддог. Бизнес ихэнхдээ дандаа хувь хүний харилцаан дээр явдаг. Хувь хүнийхээ хувьд аль болох сайн хүн байх ёстой. Хувь хүний болохгүй юм бизнес дээр ялгаагүй хамгийн том болохгүй нүгэл байдаг гэж боддог. Бидний Америк нэгдсэн улсын Канзас их сургуулийг агаарын хөлийн инженерээр төгссөн тийм. Энэ сургуулиас авсан хамгийн үнэтэй сургууль байсан. Сургууль манай багш нэг удаа ингэж хэлжсэн юм надаа. Багшаа би энэ номныхаа аль аль хэсгийг сайн мэдчихвэл шалгалтад авах бол гэд те. Уг нь цаг хэмжих гээд тахгүй. Багш болохоор надад тэгэхгүй. If you know everything, you should be fine гэсэн баггүй. Энэ чи бүх юмаа мэдчих юм бол гайгүй хаа гэд те. Энэ надад амьдралын айгу том сургаал юм шиг санагдсан. Заримдаа бүх юмаа тултлан сурахаас өөр аргагүй үе байгаа. Өөрийгөө машинтай зөөвлөл ямар маркийн машин авах вэ? За би өстө машин мэддэггүй шүү дээ. Би сүүлийн 2 жил машин унаагүй явж байгаа. Зөв мэдхгүй. Таны амьдрал 30 минут үргэлжлэе гэж бодсон. 30 минут юу хийх вэ? Тү. Аль болох тэгэл жаргалтал гэртэл сайхан бах бахтай хоолунд идэлтэй. Шар аваар гэсэн багс. Сүүлийн үед би согтруулах төрлийн ундаа юу ч хэрэглэхгүй байгаа. Тэгэхээр аль нь ч биш. Хүмүүсийн хэл суулж чадахгүй байгаа 3 шалтгаан юм. За хамгийн түрүүнд хангалттай хүсэхгүй байна. Хоёрт нь амьдралаа ерөөсөө нормалтна гэж ярьдаг юм тогтмол амьдралын хэмнэлээ тогтмол барьж чадахгүй байна. Савлаад байна гэсэн үг тий. Гуравт нь бол орчин тойрноо өөрөөсөө жоохон буруу сонгож хүрээлүүлээд байна. Хэл сурах гэж байгаа хүн ер нь аль болох нэг машиндаа ингээд цохиолын дуу тавиад байж идэг найзтайгаа нэг их нийлээ хэрэггүй. Ядаж сурж авах хугацаанд тий аль болох нэг гадаадтууд явъя л та гэсэн найзтайгаа илүү ойрхон байвал хүн чинь нэг бусдыг дагдаг шүү дээ тий. Тим сэтэл үүснэ. Хоороо хэлний төвөө нэг үгээр прагматик. Таны хар залуус аль буруу усад заавал очиж үзэх шаардлагатай вэ? Яагаад? За 2 хөрш дээрэс нь Америк заавал үзэх хэрэгтэй гэж боддог. Хамгийн сүүлд уншсан, олзуурсан өгүүл нийтлэхийн агуулгыг 9 үгэнд багтаан. Хамгийн сүүлд уншиж байгаа номны санаа байна л да. Сулган чадвартай хүн аваад сургаж ирснээс хэцүү зардалтай ч гэсэн гүрэж жагаад үнэхээр ажил нугалдаг хүнийг олж багтаа ав.